За яг өнөөдрийн байдлаар бол 11 аймаг. За ер нь бол өчигдрөөс 12 вакцин жилтэй ажил эхэлсэн. Зарим аслагдсан аймагуд бол өчигдрөөс вакцина тээвэрл авч явах нь авч явсан байгаа. За өнөөдрийн байдлаар бол 11 аймагын 11 аймагт 22,000 тун вакцин бол өнөөдрийн байдлаар. Яагаад 22,000 тун гэж энэ хамгийн гол хүүхд хэлхэний төхөөрөмжөндөө тулгуурлаж ихний хэл вакцин гарч байгаа. Одоо ингэсийн одоо энэ орон нутагт очсон вакцин маань тухайн орон нутгатаа сумдууд руугаа тараагдсан дахин ирж одоо ингээи 2-3 хоногийн зайтай энэ вакцинжуулт маань ирж аваад энэ орон дээр вакцинжуулт ирчимжиж байгаа гэсэн. За аслагдсан аймагуд руу биднес бас онцгой тээвэрлэх юм бол судалж байна. Гэхдээ аслагдсан аймагуд бас маань өнөөдөр өглөөнөөс эхлэн нааш авалт гарсан байгаа. За бид нар одоо ирснийхэн дагуу тэр хүүт хэлхэнийхэнд нь төхөр юу дэд бүтцэд нь тулгуурлаж вакцина хуваарлаж өгүүлж байгаа. За өнөөдөр хамгийн холын аймагт бол энэ Говалтай аймаг орсон байгаа. За Ус, Баялгийн аймагуд бол өнөө өглөө нааша гарсан гэсэн мэдээ ирсэн. За түрүүн ерөнхий сайд маань хэллээ тийм ээ. Одоо бид нэр 100 ард иргэдэд эрчимтэй вакцинжуулахын тулд 120 цэг, за 40 явуулын цэгийг бол гаргасан. За ард иргэд маань бас төдийлөн бас энэ вакцинжуултанд идэвхтэй хандахгүй байна. За манай улс өөрөө үйлдвэрлэгч орон биш. За дэлхийн нийтээр энэ вакцинжуулт хомс байна. За зарим улсад бол нэг төрлийн вакцин тэр вакцины хүрлцэхгүй байх тийм. Тэгэхэд манад одоо ингээд дөрвөн төрлийн вакцин орж ирсэн мөртлөө ард иргэд маань бас энэ чинь идэвхтэй хандахгүй байгаад бас эрүүл мэндийн сайд үүд бас эмзэглэж байна. Тэгэхдээ ард иргэдэд уриалж хэлэхэд вакцинда идэвхтэй хамрагдаасаа ингэжээж бид нэ аюул цар тахлыг бол даван туулж гарч чаднаа гэдгийг л хэлмээр. За би Өмнөгов аймагаас ирсэн. За манай Өмнөгов аймаг бол эхний ээлжийн 1 дугаар томгийн дархлаажуултыг бол 3 сарын 18-наас одоо эхлээд нийт одоогийн байдлаар бол 66,223 тонн вакцины өмнө гой аймагт хуваарлагдаад 1 дугаар ээлжийн дархлаажуултанд бол 15,448 нь бол зарцуулагдаад тэгээд мөн 2 дугаар тунд 1 дугаар тунд нь бол 50,675 нь одоо зарцуулагдсан байгаа. Тэгээд дахиад одоо 2 дугаар тунгийн дархлаажуулт үргэлжилж байгаа. Өнөөдөр болохоор хөдөө орон нутагт бол дахин одоо 18-аас дээш насны нийт одоо хүн амнаа дархлаажуулах ийм юуны дав шаардлагын дагуу аймагуудыг одоо дуудаад дархлаажуултанд шаардлагатай вакциныг одоо ингээ хуваарлахаар ингээ хүрээд ирсэн байна. Тэгээд Өмнөгов аймаг бол эхний ээлжийн 1 дугаар дархлаажуултаан бол хөлийн бонтоор одоо нүүрс тээврийн одоо үйлчлэгээ эрхэлж байгаа тээврийн жолооч нарыг хамрууллаа. Мөн одоо хил бонт одоо ажилтдаг ажилчдыг хамрууллаа. Эмч эмнэлгийн ажилчдыг бол бас хамрууллаа. Мөн одоо хариу арга хэмжээний багийнхан тэгээд шуурх штабын гишүүдийг хамруулсан. Мөн оюу толгойн байчмлын жолооч нарыг одоо хамруулсан гэсэн энэ одоо мөн цагдаагийн газар тий онцгой байдлын газар мэрэгжлийн хяналтын газар гэсэн төрийн албан агч нар ингээм хамруулсан байгаа. Тэгээ нийт 23,686 хүнийг бол 1 дугаар тунгийн дархлаажуултанд бол хамруулсан. За өнөөдөр бол яг 2 дугаар тунгийн дархлаажуултанд эхний удаа бол 13,200 хүн тун вакциныг одоо татаа аваад өнөөдрийн байдлаар бол 8,950 хүнийг одоо яг дархлаажуулсан ийм байдалтай байж байна. Цаашид бол одоо өнөөдөр бол Өмнөгов аймаг дээр дархлаажуултын үйл ажиллагаа үргэлжилж байгаа. Бүсэн онцлогийн эмчилгээний төвдөр бол бас дархлаажуултын цэв гарсан. Мөн одоо бүх сумдад бол вакцина татаж аваад иргэдэд дархлаажуулаад эхэлсэн амралтын өдөр гэлтгүү. Мөн одоо цагаан адн дээр дархлаажуултын одоо нөгөө жолооч нарын ээлж оростор солигдоод очсон 556 одоо жолооч байгаа. Тэр хүмүүсийн дархлаажуултын одоо ажил одоо бас эхэлсэн. Ийм одоо явцтай байна. Одоо дархлааж юу вакцина авч өчөөд дахин одоо сумдууд руугаа нэмэлт одоо хуваарлалтаа хийгээд дархлаажуултынхаа багийг одоо өргөжүүлээд мөн одоо эмч эмнэлгийн ажилтаас гадна сургагдсан одоо сургууль цэцэрлэгийн багш нараа эмнэлгийн одоо ахмад ажилчдаа ингээд дайшлаа дархлаажуултын ажиллагаагаа энэ 5 сарда багтаагаад дуусах юм төлөвлөгөөтэй байна Өмнөгов аймгийн хувьд бол. Та хүндээ өнөөдрийн мэндийг өргөн зөвшөөлье. За бид хүн би бол Хинтэй аймгийн эрүүл мэндийн газрын дарга мэндийг өргөж хүм байна. За өнөөдөр бол 9200 хүн тун Синофарм компани Вирэтэл вакцина бол очиж явж байна. Тэгээ одоо очиод ард иргэдэд дахжуулна. Ер нь бол Хинтэй аймагт бол 48,000 ард иргэдэг бол вакциныг болох ёстой. Эхний өмнө нь бол одоо 4500 татсан байсан. За энэ 4500 хүн тун вакцинаар бол хариу арга хэмжээний баг мэрэгжлийн хяналт эрүүл мэндийн байгууллагын онцгой байдал
стратеги ачаал бүгдл үхээ эдгээр болсуудаа бол вакцинжуулсан байсан. За одоо бол 50-аас дээш насныхаа ард иргэдийг вакцинжуулахад хүлэн байгаа болчаад байна. За Хэнтэй аймагт бол 27 эрүүл мэндийн байгууллагуудаар вакцинжуултаа бол зэрэг эхлэх явж байгаа. За мөн аймгийнхаа төв дээр буюу 5 одоо цэг дээр бол аймгийнхаа 5 багийг вакцинжуулах төлөвлөгөө гаргаад ингэ явж байна. За Дорногой аймгийн эрүүл мэндийн газрын дархвар судлаач эмч дархлаажуулалт хариуц эмчилж аргал байна. За бид нар Дорногой аймгаас одоо дөрөвдүгээр удаагийн татан авалтаа хийж байна. Эхний удаагийн татан авалтаар бид нар стратегийн чухал бүс нутаг учраас одоо хилийн бомтуудынхаа жолооч нар, уул уурхайн ачаа тээврийн жолооч нар эхний тунгаа аваад 12,000 хүнийг хамруулсан. За өмнөх 7 хоногт авсан татан авалтаараа бид нар одоо тэр хүмүүсийнхээ 2 дахь тунгаа татан авсан байна. За энэ удаагийн татан авалтаар бид нар 18-аас дээш насны зорилт бүлгийнхэн хүн амын дархлаажуулалтын шаардлагатай вакциныг татан аваад байна. За энэ амьтгэл ажлын хүрээнд бид нар орон нутгийнхаа одоо сумдуудраа маш шуурхай түгээж энэ үйл ажиллагаа хурдан зохион байгуулах зорилгоор зохион байгуулалтын үйл ажиллагаануудыг эхлүүлсэн. Одоо нэгжүүдтэй бүгд ингээр нь бэлтгэлээ хангаад цагүүдээ үсгэсэн. За өчтөрөөс эхлээд ерөнхийдөө байгаль нөөцөөрөө дархлаажуулалтын үйл ажиллагааг 18-аас дээш насныхаа дархлаажуулалтад амрах хүмүүс хэ дархлаажуулалтыг эхлүүлээ явчихсан байгаа. За өссөн дүнгээрээ Дорногой аймгийн хэмжээнд өнгөрсөн одоо урд оройны мэдээгээр бол 5,000 орчим хүн одоо дархлаажуулалтын 2 дахь тундаа бүрэн хамрагдсан явж байгаа. Үүнтэй зэрэгцээгээд 816 хүн бол эх эхний тунгаа авсан юм байталтай явж байгаа. Тэнгэрийн дэргүүн өнгөрсөн хэмжээ сайд болон татсад эхний зүйл таамаглан нэлээд нэмэгдэж байна.